Замбай цанаа. Бидний өнөөдрийн бичлэгээр Batman зурлын нэг болох Dark Knight кинотой холбоотой сонирхолтой баримтууд, найруулагчийн үзэл бодол, тус кино бусад Batman-ийн кинонуудаас юугаараа онцлог вэ гэх мэт зүйлсийн талаар хүрэхээр бэлтгэлээ. Та бүхэн бидэнтэй хамтаагаарай. Бидний өнөөдрийн бичлэгээр үг дэвтэй хамтран бэлтгэж байгаа бөгөөд хэрвээ та Dark Knight киног үзэж амжаагүй бол Luke TV-гийн кино багц руу орон Hollywood кино зүсний тулаанд кино хэсгээс дуудурсны өндөр чанартайгаар хүлээн авч үзээрэй хэмээн зөвлөж байна. Dark Knight киноны найруулагч Christopher Nolan нь Dark Knight киног Batman-ийн комиксын Long Halloween хэмээх зураглаас санаавн бүтээжээ. Long Halloween комик нь DC болон Marvel-ийн Batman, Superman, Ахмад Америк гэх мэт олон бүтээлүүд дээр ажилласан зохиолч Jeff Loeb-ийн бүтээл юм. Dark Knight киноны найруулагч Christopher Nolan нь тус комик номыг зүгээр ч нэг комик биш, ердөө супер баатруудын комик дундаас хамгийн шилдэгэн гэсэн бол. Түүнтэй хамтран ажилласан найруулагч David S. Goyer тус комик нь Batman-ийн цувралууд дундаас хамгийн их сэтгэл хөдлөсөн бүтээл юм хэмээн хэлсэн байд. Учир нь тус бүтээл нь Batman-ийн бусад комикуудаас ялгаатай. Тулааны үзэгдлүүдээр хит анхаарсан бүтээл биш, харин зохиолын үйл явдал дээр илүү анхаарсан бүтээл юм. Мөн дээр нь дэлхийд алдартай Christopher Nolan найруулагч тус комикийг дахин найруулан бүтээсэн кино гэд үзвэл хичнээн гайхалтай кино болох нь ойлгомжтой билээ. Энэхүү бүтээл дээр цагдаа нарын оролцоотой үйл явдлууд ихээхэн байр суурь эзэлдэг нь яг л Long Halloween комик ном дээрхтэй адилхан харагдана. Christopher Nolan найруулагч хэдий Batman гэмт хэрэгтнүүдийг дийлэх хүч чадалтай байсан ч тэдгээр гэмт хэрэгтнүүдийг баривчлахын тулд зөвхөн цагдаа нар л түүнд тусалж чадна гэжээ. Тиймээс тус кинон дээр гүйцэтгэх цагдаа нарын үүрэг оройлол тун чухал байгааг харж болно. Энэхүү киноны бас нэгэн онцлог дүр бол хоёр нүрт билээ. Яг л кинон дээр гшгэ тэрээр яагаад муу дүр болсон шалтгаан нь Long Halloween комик дээр гардаг. Мөн Batman-д ихээхэн тус үүрэгдэг James Gordon цагдаагийн хувьд Batman-ийн бусад комикуд дээр үүрэг оройлол бага. Зүгээр л нэг туслаг дүр төдийгнөр гардаг бол Dark Knight кинон дээр ихээхэн голлох үүргийг гүйцэтгэн үзэгчдийн хүндэтгэлийг олсон байдаг үлээ. Зохиол их хөвлөрт баригдаад байлгүйгээр бодит байдлыг бодолцсон киногоо тун үнэмшлигээр хийдэг нь Christopher Nolan найруулагчийн онцлог юм. Дээр нь Long Halloween комикийн зохиолч мөн түүнд Dark Knight киног бүтээхэд хангалттай сайн их сүр болж өгсөн байв. Christopher Nolan найруулагч Англи улсад төрсэн бөгөөд Лондонгийн их сургуулийн Английн уран зохиолын ангийг дүүргэжээ. Түүнийг суралцаж байхад Аз уулч сургуульд нь кино бүтээх тоног төхөөрөмжөө захиулаад киноны дугуйлан хүртэл байжээ. Nolan найруулагч бүр 7 настайгаас л 8 мм-ийн хайсаар кино зураг авч байсан төрмөл авьяастан ажээ. Харин их сургууль байхдаа анхны бие даасан шорт фильмийг бүтээн найруулагчийн гараагаа эхэлжээ. Хамгийн анхудаа ажилласан Batman-ийн кино нь Batman Begins байсан бол түүнээс өмнө Beedan, Wolverine, Memento, Insomniac гэх мэт бүтээлүүдээр Beedan ажиллаж дэлхий танигдсан байдаг. Сонирхолтой нь Wolverine бүтээл нь хар цагаан кино байв. Тэрээр Memento хэмээх трейлер төрлийн бүтээлээрээ алтан бөмбөрцгийн шагналыг хүртсэн байдаг. Харин түүний Insomniac бүтээлийг үзэн Warner Bros. Компани түүнд Batman Begins-тэр ажиллах саналыг тавьжээ. Харин түүнд туслах найруулагчаар ажиллах хүнийг санал болгосон нь Batman комик номын найруулагч David S. Goyer байв. Тэд Batman Begins-тэр хамтран амжилттай ажилласны үндсэн дээр хожим Dark Knight-тэр ч гэсэн хамтран ажиллах үүд нээгджээ. Dark Knight дээрх голлох эсрэг дүр бол Joker бөгөөд Batman-ийн хийх үйл хөдлөлүүд нь Joker-ийн хийх дараагийн үйллүүдийг улам хурцтаж орхидог. Christopher Nolan найруулагч Dark Knight киног бүтээхэд тун чухал сэтэл болсон зүйл бол Америк болон Ираны зөрчилдөөн байсан талаар нэгэн ярилцлагадаа дурдсан юм. Тухайлбал яг л их таймныг сахиулахын тулд цэргийн хүчийг хөдөлгөх Америкийн засгийн газрын бодлого Аль-Каида бүлэглэл тэр дундаа Бен Ладенийг улам ихээр өдөөдөктөө адил зүйл кинонд гардаг үлээ. Бен Ладен Америкчуудын нүдэнд хамгийн муу хүн мэтэр харагдах боловч нөгөө талд исламчуудад тэдний цор ганц баатар мэт санагдах бодит байдал юм. Мөн Christopher Nolan найруулагч Batman сайн үйлсийн төлөө дэлхийн ертөнцийг өөрчлөхөөр оролддогч үр дүн нь дандаа адилхан байдаггүй. Иракийн нийслэл Багдад хотод өрнөх замбраагүй тэр байдал Америкийн нэгэн хотод өрнвөл ямархуу зүйл болохыг киногоор харуулахыг хүссэн талаар нэгэн сэтгүүл төгсөн ярилцлагандаа дурджээ. Batman-ийн гэрийн үйлчлэгч Альфредийн дүрийг бүтээсэн жүжигчин Майкл Кейн нэгэн ярилцлагадаа
Америкчууд Америкийн Суперменээр төсөөлөн хардаг бол дэлхийн нийт Америкийг яг л Бэтменээр төсөөлөн харж байна гэжээ. Компаний хөрөнгийг хууль бусаар шамшигдуулах, жирийн иргэдийг утсаар нь дамжуулан тагнах, тулааны үеэр нийтийн эзэмшлийг сүйтгэх, мөн хуулиас талдуур эрүүлшүүлт гээд хүний ёсонд нийцэхгүй олон зүйлсийг Dark Knight кинон дээрээс харж болдог. Хэдий Брюс Вэйн хангалттай хөрөгтэй баян чинээлэг эрхэм боловч өөрийн амь насаа сайн үйлсийн төлөө эрсдэлт оруулдаг. Гэсэн ч түүний дайснууд цөөрөх биш, эсрэгээрээ нэмэгдэн илүү хүчтэй ч болдог. Dark Knight киноны Albiosны вебсайтад зөвхөн гол дүрүүд болон голлох уран бүтээлчдийг дурдсан байдаг. Мэдээж бүхэл кинонууд энэ тал дээр адилхан байх. Гэвч Dark Knight кинон дээр тоглосон уран бүтээлчд вебсайт дээрх нэрээсээ хавьгүй их юм. Нэрийн сонсгол андашгүй олон алтартай жүжигчд тоглосон тус киног улам үн цэнтэй болгожээ. Юутач мөн Dark Knight дээр Batman Begins-ийн жүжигчд тоглосон юм. Жүжигчдийн сонголтыг хийхэд тун хэцүү байсан мэдээж бөгөөд Warner Bros-ийн зүгээс Batman-ы дүрийг анх David Boreanaz эсвэл Ashton Kutcher тоглуулах хүсэл тавьсан Nolan найруулагч татгалзан өөрийн зүгээс нэлээдгүй олон жүжигчдийн дундаас Christian Bale эцдээ сонгогдсон байна. Эдгээрээс Cillian Murphy-г Scarecrow-ийн дүрд сонгосон билээ. Харин Batman-ы гэрийн үйлчлэгч Alfred-ийн дүрийг Anthony Hopkins санал болгосонд тэрээр татгалзан учраас Michael Caine-ийг тоглуулсан байна. Харин Lucius Fox-ийн дүрийг Lawrence Fishburne-ээр тоглуулах гэж байсан ч аз болж Morgan Freeman-ийг тоглуулах боломж гарсан байна. Мөн James Gordon-ы дүрийг эдгээр жүжигчдээс, Rachel-ийн дүрийг эдгээр жүжигчдээс тус тус сонгожээ. Эсрэг дүрүүдийн хувьд Two-Face-ийн дүрийг Matt Damon-оор тоглуулах гэж байсан ч өөр киноны зураг авалттай байсан тул эдгээр жүжигчдээс Aaron Eckhart-ыг сонгон тоглуулжээ. Эцсийн Joker-ийн дүрд анх Sean Penn-ийг тоглуулах сандлыг тавьсан ч түүний хамгийн сайн найз Joker-ийн дүрийг олон жилийн турш бүтээж байсан тул дүрийг нь булаахыг хүсэхгүй байна хэмээн татгалзжээ. Тиймээс хожим найруулагч Nolan нэлээдгүй олон жүжигчдийн дундаас Heath Ledger-ыг сонгожээ. Dark Knight-ийн зураг авалт нь нэлээдгүй эрт ихэлсэн бөгөөд анхны зураг авалт нь Joker баг дээрэмдэж буй зураг авалт байв. Christopher найруулагч нь IMAX камераар зураг авалт хийдгээрээ алдартай билээ. Гэвч түүний туслах болон зураг авалтынханд энэ нь төдийлөн таалагддгүй. Учир нь тус камераас гарах чимээ маш чанга байсан бөгөөд хожим зураг авалт хийсэн дүрсүүд дээр камерын чимээ орж ирсэн байв. Тиймээс зураг авсан дүрсүүд дээр дахин дуу оруулалтын ажлыг хийжээ. Мөн зураг авсан дүрсүүдэд цаг тухай бүртэн шалгахад тун их цаг ордог. Мөн камерын жин нь маш хүнд 113 кг гээд асуудал их байв. Batman Begins болон Dark Knight-ийн зураг авалтын үеэр аль алин дээр нь дэлхийд тоотой идэлхэн ширхэг байдаг IMAX камера эвдлэн орхиж байжээ. Dark Knight киноны зураг авалтын үеэр IMAX камер нь ердөө 4 ширхэг байсан гэгддэг байв. Мөн 152 минут үргэлжлэх Dark Knight киноны 37 минутын хэсгийг IMAX камераар авсан юм. Мөн тус киноны онцлог зүйл бол мэдээж Batman-ы өмсгөл юм. Шинээр гаргах кино болгон дээр Batman-ы өмсгөлийг шинээр хийдгэн уран бүтээлчдийн бас нэгэн хүндхэн даваа юм. Өмсгөлийн эхний үйлдэл нь Christian Bale-д тун эвгүй байсан бөгөөд хүзүү хэсэг нь нэлээдгүй хатуу байсан тул эргэж харахын тулд мөрөөрөө бүтэн эргэж харах шаардлагатай байв. Тиймээс хувцсыг дахин шинжлэн үзүү эсхий тун зөөлөн уян хатан материалаар хийсэн байна. Юутай ч эдгээр Batman-ы өмсгөлийг хийж буй шат дамжлах нь хичнээн хэцүү зүйл байгааг та харж байгаа болов уу? Christian Bale киноны зураг авалтын дараа Batman-ы өмсгөлөө өөртөө дурсгал болгон авахар болсон ч гэрт нь зай эзэлж овор ихтэй байсан тул зөвхөн маскийг нь хадгалан авчээ. Дахин хэлээд хэрвээ та Dark Knight киног үзэж амжаагүй бол Look TV-гийн кино багц руу орон Hollywood кино зэсний тулаанд кино хэсгээс дуудурсны өндөр чанартайгаар хүлээн авч үзэх боломжтой. Мөн энэхүү бичлэгийг бүтээхэд бидэнтэй хамтарч ажилласан Look TV-дээ баярлалаа. Бидний бэлдсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Бидний бэлдсэн энэ удаагийн бичлэг танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ танд бичлэг таалагдсан бол лайк болон комент үлдээгээрэй. Ингэсээр бидэнд зориулсан энэ төрлийн бичлэгийг илүү түлхүү хүргэсээр байх болно. Хэрвээ та бидэнтэй холбогдсон ямар бичлэг үзвэр байгаа талаар бусад санал хүсэлтэй доорх хаягаар илгээх боломжтой. Анхаарал тавьсанд баярлалаа.